Засгийн газарт бол одоо сайжруулах нэгэндээ гэрээ зурагдсан учраас бандан тасгаддаг шиг ийм байдал үүсчихэд байна гэдэг юм л та. Би одоо ингээл нэг хэрүүлийг дагуулаад дахиад нэг хэрүүлийн сэдв гаргаж ирсэн гэж ярих ямар ч утга байхгүй. Эндээс ямар дэвшил гарахгүй шүү дээ. Нөгөө 30 гэр бүл дотор бас таны гэр бүлийг багтаачихсан явж байгаа. Та тэгэхээр хичнээн компанид хувь эзэмшдэг бай. Би багтдаг, тэр багтдаггүй гэл одоо би ингээл ярих юм болов те. Дахиад нөгөө хэрүүлээр тэгэхээр миний тэр хувь эзэмшдэг, миний тэр хөрөнгө орлого ямар байсан бүгдээрээ тэр хөрөнгө орлогын мэдүүлэг нь байж байгаа. Ерөнхий сайд бол би шүдгүү арслан хэвээрээ байна л гэдэг байгаа шүү дээ. Намын дарга ерөнхий сайд мөрчлөө. Тэгэхээр бас хуулиа өөрчилж үндсэн хуулийн өөрчлөлтөөр одоо ерөнхий сайдыг өшөө эрх мэдэл нэмэх шаардлага. Өөр зөндөө юм байгаа тий. Тэр шүдгүүн тухай би ингээл ярих юм бол энэ улмал шог болно тэр яриа бол. Хүн харуулаад нэг хүн энд нэг муу хүн байна. Тэгжэл тэнд ч нэг хүн муу хүн гараад ирдэг. Энд ч нэг муу хүн гараад ирдэг. Цөөхөн монголчууд бие биенийхээ хойноос ингээл хөөцөлдөд байх юм бол улс орных нь нэр нь унаал